За сайн байцгаана уу хүүхдүүдээ. Бид нар одоо LOL Surprise залгаж байна. Тэгээ бас манай дүү маань дахиад нэг удаа тэж энэ дүү маань ирсэн. Тэгээ би ийм нэг том бокстай LOL Surprise 10 Surprise гэсэн байлээ. Задлаж үтцгээе. Хахуур үтцгээд юм байна. Аа энэ нэгээрээ задлаж юм. Zipper tail. Ёо ямар амар хэрэгтэй юм бэ? Тэндэ энэ чинь нэг юм байгаа юм ба. Юу юм амар том ачлаа та. Яа. Тапнгэл 7. За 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 тэгээ яа нэ. За за дүүно. Энэ юм бэ? Тэр дараа нь нэг талаа дүү. Ийм дүрхтэй гэж дүү. Энэ талаа тэ тэгээ тайлаа. Ой, ингэ чим машин дээр. Ингэ яваа. Хүнэн. Хариби. Хари. Тэр нүний хүнэн. Хүнэн нэг. Ингэ хүнэн. Тэр анаг ханын дээр. Тамын. Тамын. Дүү нинтэй суух юм аа. Магаайд, байгаайд. Тэвэ жара бий тэн. Тэвэ дарам нэх юм аа. Бий жох. Үм, оролчлаа. Дүү ханаа бэй. Дүү нинтэй. Дүү нинтэй хавэдлаа. Энэ батарлаа гэж бодож байна. Би тал хам мэдээ. Үнэ хайну. Түгэ. Миний үе. Чаашиг. Бас алдсан мөрдөө юм гэт энэ ч. Надад нэг алдсан мөрдөө байгаа. Доогаа байгаа. Хувцсан. Хувцсан. Юм бол. Ни мэ хэ хэ. Ни татлаа. Ни татлаа. Ни доктор юу аа? Бип. Хашин ни мама. Ник ёстов штэ. Аха. Ахтвэ. Хэвэл чот. Орчлаа. Альвэл гэвч. За бид нар одоо дүүгийн хаагаа ингээ гаргацсан юм машинтай юм билээ. Тэгээ бас лоолны юм машин амзлыг юм уу мэдэхгүй байна уу. Тэгсэн чинь миний диско юм байна. За. Ой. Би одоо энэ дотор юу байгаа юм харах гэж. Хүн явж штеп чи.
Оо. Харта. Хүл. Хүлийн ингээ алтаач өч. Даа. Бид нараа тийм лоолуудаа задлсан. Тэгээд миний ингэ рол гүм тийм бэлээ. Гэрэлттэй машин явдаг. Тэгээд бас гэрэлттэй юм. Дараад тэгээд бас нэг чад юмтай юм бэл. Миний хүүхэд. Машинтэй. Ух, надад ч илүү тийч. Тэгээд манай дүүгийнхаа маань машинтай дээ. Хаалга Монгол. Хасан мартчих. Я ардын дүүн сууж боломжтой. Миний бас диджейтэй юм билээ. Энэ бүжигдэг. Хүний маань юм диджей юм ээ. Рашк. Ни бүжиг дара. Тэ над чиг айлхан рол хүн гэм билээ. Саск дэпс. Саск юм салчтээ. Энэ стикерүүд нь үнэхээр даагийн нулимд юм билээ. Түүнийг хийчихээс нулимдаг. Ямар хөөрхө. Миний шаач хөөдө. Тин чиний шаач хөөдө. Миний шаач хөөдө. Тим байна. Бум бум бум. Бум бум бум. Бум бум бум. Бум бум бум. Эний ха. Ага, над тийм мэднэ. Энд чинь наачаа бай. Энд чинь. Энэ үрээ бичлэг дууслаа. Лайк даад, subscribe даад, дэмжээрэй. Баярлалаа.